зүйл асууя. Нэгдүгээрт нь ер нь энэ 2010 оны төсвийн гүйцэтгэлээс харахад орлого дайчилсан байдал төлөвлөлт маань хэр оновчтой байж чадсан бэ? Би яагаад энийг асууж байна гэхээр орлогын төлөвлөгөө ихний 8 сарын байдлаар 113.5% давж үйлсэн ийм төр зүг харагдаж байна. Тэгэхээр одоогийн төлөвлөлт маань өнөөдөр одоо гишүүдийн асуугаад байгаа асуултанд гараад биш мөнгө дутаад байгаа тухай. Тэгэхээр энийг одоо хэр оновчтой төлөвлөж чадчих байгаа вэ? Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь энэ олборлсон сорьц тогтоосон алтны хэмжээ 4.2 тонн байна. Тэгсэн мөртлөө тушаасан 1.7 тонн байдаг. Бусдын тушаалах талаар ерэн засгийн газар ямар арга хэмжээ авсан бэ? Энэ чинь бол тогтоолгочихсон ба ш. За тэр одоо бүр тогтоолгоогүй ч одоо дүүрч. Тогтоолгочихсон мөртлөө одоо яагаад тушаадгүй? За дараагийн нэг асуудал нь өр барагдуулах тал дээр 204 аж ахуйн нэгжийн 24.8 тэрбумийн өр барагдуулахаас 72 аж ахуйн нэгжийн 921.5 сая төгрөг нэг тэрбум ч өрөхгүй. Ийм өр барагдуулалттай байхын энэ дээр одоо ер нь юунаасаа болоод байна вэ? Энэ айгуул хүмүүсээ жижиг юмнуудаас нь авч чадж байгаа мэл дээр татварын газар бус газрууд нь бус нөгөө томцуулаас авч чадахгүй. Ингээ ялгууртаа хандаад байж болохгүй шүү дээ. Энийн одоо учир чандс нь юу вэ нү гэсэн дараагийн асуулт юм байна. За дээр нь нөгөө алт 3% төрөхгүйгээд гол нэрийн төрлийн ашигт малтмал гэдэгтээ зэснүүр соёроо оруулчихж байгаа юм байна л да. Алт ч одоо 3% төрөхгүй юм уу? Тэгвэл нөгөө доктортой байдлын хуулиар хүний нөөцийн санд бүрдэх нөөц чинь 164 тэрбум ч ахмаар санагдах юм. Энэ дээр бас одоо арга зам айж үзүү гэсэн. За дараагийн асуулт нь газрын тосны бүтээгдэхүүн хуваах гэрээ байгаа. 8 сард ч үлээ манайх ч одоо энэ тос олборлогч орон газрын тос олборлогч орон боллоо гэж зарлчихсан. Тэгээ энэ юу нэр үрдүн ямар байна вэ? Үрдүн ямар байна уу? Нөгөө дарханд байгуулах одоо нефтийн үйлдвэр ямар байхтай яваа вэ? Энэ ганц орноос хамааралтай нефтийн бүтээгдэхүүний импортоо өөрчлөх болоогүй олон их ус өртөө болох тал дээр яаж ажиллаж байна уу? Үрдүн төрүүчээс харагдаж байна уу? Би энийг яаж асууж байна гэхээр инфляцийн суурьунд гол нөлөөлдөг юм чинь мах өргөн хэрэглээний одоо бараанаас гадна шатхуун шүү дээ. Тэгэхээр шатхууныг одоо олон их усрээс авах тал дээр одоо ямар акц өөрчлөлт гарав? Энэгээр төлөвлөж байгаа юм байна уу? За уул уурхайн салбараас гадна хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх асуудал их чухал байна. Тэр тусмаа өнгөрсөн жил одоо байгалийн давхцгүй өвчин зүйлээс болоод Барва аймгуудад 10 сая мал хоригдсон. Тэгэхээр энэ хөдөөгийн иргэдийн одоо амьдралыг сайжруулах хөдөө аж ахуйн салбараа хөгжүүлэх хөдөө аж ахуйг хөгжүүлэхгүйгээр ганцхан уул уурхайн салбараар явахгүй шүү Монгол орчин. Нийт хүн амын чинь 40% нь тэр хөдөө амьдарч байна. Мал аж ахуй 170 мянган орчим өрх айл амьдарч байна. Тэнд олон арван ажлын байр бий болоод байгаа. Эдийн засгт ч гэсэн одоо нэлээд том дойлыг эзэлж байгаа. Тийм учраас хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх тал дээр ямар захирч өөрчлөлт гарах уу? Төлөвлөлт ямар байна уу? За эцэстний жижиг дунд үйлдвэрлэлийн одоо 30 тэрбум төгрөг яачих вэ? Энэ чинь одоо амттай болгоод ярьж байгаа шүү дээ. Ажлын байр нэмэгдүүллээ. Жижиг дунд үйлдвэрлэл айгүй хөгжлөө. Энийн үр дүн гарч байна гэд тэгсэн мөртлөө энэ жил гасчихсан юм шиг байх юм. Энийг одоо яагаад гасах болов? За эцэстний ганцхан гүсэлт байна. Энийг үгээр өнгөрсөн жилийн гол нэр төрлийн одоо бүтээгдэхүүн байгууллагын орлого зарлагын тайлбар бидэнд гаргаж өгөөч ээ гэсэн юм ийм. За баярлалаа гүшүүн. За баярцгт гүшүүн. Баярцгсад хариулж эхлэх ихний асуултуудад нефтийн асуудлаар бэлдэж байгаа дараагийн. За бод гүшүүний асуултанд хариулъя. Орлогын тал дээр ер нь хэр ажилласан бэ? Орлогын бүрдүүлэлт ер нь хэр байна вэ гэдэг асуултыг ярьж байна. Ер нь бол энэ жилийн гүйцэтгэл бол төлөвлснөөсөө бол татварын орлогын хувьд бол өсөлттэй явж байгаа. Тэгээ тийм ч учраас бид нар бол энэ жилийн орлогыг бол өмнөх жилийнхаас бол 10% даруй өсгсөн байгаа. Орлого өмнөх оныхоор бол нийт орлого бол 2.7 их найд байсан бол одоо нийт орлогоо бид нар 3 их найд болгож байгаа. Төсвийн татварын орлогын хувьд бол нийт орлого мань 2.3 их найд байсан бол 2.7 их найд болгож 400 орчим тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн ийм шийдвэрийг төслийг бол оруулж ирж байгаа. Орлогын одоо бололцоотой бүх их үүсрийг бол
харьцангууд айчилж чадсан гэж ингэж бодож байгаа. Тэгэд энэ дээр бол бас яг энэ дараагийн алтны асуудалтай холбогдуулаад алтны тушаалтыг нэмэгдүүлэх зорилгоор алтыг Монгол банкны тушаадаг ийм хуулийн өөрчлөлтийг бол яг энэ төсвийн хуулийг дагалдуулж оруулж ирж байгаа. Зөрөгцөөд. Дээр нь би бас сая тантай холбогдсон асуудал гарсан шүү. Тэрвис тав гишүүний асуултанд хариулахад төлөө тэр нөгөө алтны үүг сайжруулах гэж хэн асуулаа? Тинжээс тэрэн дээр бол нөгөө нэг ямар аргачлал хэрэгжих гэж байгаа гэхээр дөрвөн байгууллага дээр эдийн засгийн урамшуулал олох гэж байгаа. Тэгээд энэ алтны бүртгэл тооцоог бол нэлээх сайжруулна гэсэн ийм байр суурийг барьж байгаа. За хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний хувьд бол ер нь бол хоёр чиглэлээр бид нар энэ асуудлыг ярихгүй бол хөдөө аж ахуйн чиглэлээр ерөөсөө уул уурхайн салбар хөгжөөд ирэхээр бусад экспортын салбар бол нэлээд хүнд байдалд орохоор байгаа. Тийм учраас хөдөө аж ахуйн салбар бол манай үндсэн салбар, үндсэн экспортын салбар. Тийм учраас энэ удаагийн төсөв дээр бол бид нар ноолорын үйлдвэрлэлийг дамжих зорилгоор эргэлтийн хөрөнгө 100 тэрбум төгрөгийг ноолорын салбарт гаргана гэж энэ бодлогын зорилтыг бол оруулж ирсэн байгаа. За дээрэс нь Бадамжунаас сайд хүсэл тавиад хятадын боцлого төслөө ёо хятадын хөнгөлөлттэй зээлийн 200 сая доллараар нь бол сум болгонд одоо махсууны үйлдвэр жижиг үйлдвэрүүдийг үе шатгаар байгуулна гэсэн энэ зорилтыг бол бид нар хятадын талд авчихсан. Энэ асуудал одоо ийм гурван цогц асуудал яригдж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн хувьд бол жижиг дунд үйлдвэрийн санд бол 28.2 сая төгрөг суулгасан байгаа. Энэ бол урд хэмжээнээс бол буураагүй. Ер нь бол ингээд энэ сан бол арилжаад бол ойролцоогоор 100 гаруй тэрбум төгрөг болж байгаа. Төсвийн хавсралтай 26 дээр байгаа. За дээрэс нь дахиад нэг нааштай мэдээ туулгахад бол жижиг дунд үйлдвэрийг дэмжих Японы 2 үе шаттай зээлийн 2 дугаар үе шатын зээлийн хилцээр бол амжилттай явагдаж байгаа. Одоо энэ ерөнхийлөгчийн айлчлалын үеэрүүд нөр гэрээгийн зураад 5 тэрбум йентэй тэнцэх хэмжээний жижиг дунд үйлдвэрийн маш хөнгөлөлттэй зээлийг бол оруулж ирж байгаа. Энийг өнөр бол жижиг дунд үйлдвэрийн сангаар дамжуулж хэрэгжүүлнэ. Тийм учраас төсвийн боломж дээрэс нь энэ гаднаас авч байгаа зээлийн боломж хоёр нийлбэр дүнгээрээ энэ жил ихэд ойролцоогоор 100 тэрбум төгрөгөөр шууд нэмэгдэж байгаа жижиг дунд үйлдвэрийн салбарт бол ийм боломжууд байгаа гэдгийг хэлэх гээ. За тэр газрын тосны бүтээгдэхүүн хавахтгүй асуудлыг нь бол зөргөцөөд хариулах байна. За өөр варагдуулт ярьсан. Өөр варагдуулт. Өөр варагдуулах асуудал дээр ийм байна. Хуучин бол сангийн яамны харьяанд өөр варагдуулах халам гэж байсан. Тэр бол татан богдоо тэгээд бүгдээрээ бол өөрө шилцсэн байгаа. Шүүхэн шийдвэр гүйцэтгэл рүү. Өмнө нь одоо ингээ он дамжсан өртөө асуудлуудын хамгийн том нь юу нэр байдг юм бэ гэхээр ерөөсөө нийт энэ өртөө аж ахуйн нэгжүүд гэж энэ яригадаг байгаагийн дотор бол ерөөсөө алтан дорнод олон хувь хоёр л байгаа. Алтан дорнодын хэрэг бол нөгөө олон улсын арбитрийн шүүхтэр хэрэг нь явж байгаа учраас одоо тийм харцансан байдалтай ингээ жил гаруй дамжаад явж байгаа ийм төр байгаа. Энэ бол нийт нөгөө нийт өрийн үлдэгдлийн бол ерөөсөө 74% дангаар эзэлж байгаа. 52.4 тэрбум төгрөгийн өр олон овод голд гэдэг компани бол нийт өрийн 16.2 уу 11.9 тэрбум төгрөгийн өр тэр хоёр компани дээр ингээд хатуун зээлийн оршооны тэр нөгөө төсвөөс өгсөн зээлийн биелэлт бол одоо нэлээ хангалтгүй байгаа. Энэ дээр бол бас зориг цайд нефттэй холбоотой дархантай нефтийн үйлдвэртэй холбоотой асуудлаар хариулъя. За энэ жил бол манад холбоолт хайгуулын ажлаа хийж исэн анхны компаниудын хайгуулын үр дүн гараад дорондод үйл ажиллагаа явуулж байгаа компани нөөц нь бол 119.2 сая тонн гэдэг байдлаар батлагдсан байгаа. Энэ холбоолтын одоо явагдах холбоолтын хэмжээгийн хувьд бол
газрын төсний үйлдвэр барих хэмжээндээ а тэгтээ хамгийн гол нь тэр газрын төснийхөө үйлдвэрийг төвийн бүс рүү одоо татаж авчрах ийм хэмжээнд бол жишээлбэл газрын төсний хоолоо барих болцоотой үгүй гэдэг тооцоо судалгаа бол бид нар хийж байгаа. Ер нь бол яг өнөөдрийн байдлаар аваад үзэх юм бол тэр дорндод байгаа газрын төсний түүхий газрын төсийг татаад одоо юу гэдэг чинь төвийн энэ бүсэд дарханд ч юм уу шууд үйлдвэр барих гэсэн тооцоо бол яг одоогийн байдлаар бас ашиггүй харагдаад байгаа. Тийм учраас дарханд бид нар үйлдвэр барихын асуудлыг бол түүхий тос нь бол Оросын холбооны улсаас авна гэсэн ийм одоо тооцоо судалгаа чиглэлтэйгээр бол хийгдэж байгаа. Энэ ажил бол урагшилж байна. Гэхдээ хамгийн гол нь хөрөнгө оруулах хүн газрын төсний нийлэлтийн асуудлыг бол баталгаажуулж үз энэ асуудал явах юм байна. Яг өнөөдрийн байдлаар жишээлбэл хөрөнгө оруулъя гэж байгаа хүмүүс нь бол засгийн газрын баталгаа байх шаардлагатай гэсэн асуудал тавьж байгаа. Тэгэхээр газрын төсний үйлдвэр энэ нь бол наандаж одоо жишээл 600 сая долларын хөрөнгө оруулалт оруулах ийм хөрөнгө оруулалтын төсөл байлаа гэхэд ийм төсөл дээр засгийн газрын баталгаа олгож болох уугүй гэсэн тооцоо бол бас нэлээд улс өөртөө хийж шийдэх бол болохгүй. Ер нь засгийн газраас ийм төсөл дээр баталгаа өгдөг ч өгдөг яг өнөөдрийн байдлаар бас хууль эрх зүйн орчин байхгүй байгаа. Ийм байдалтай байгаа. Гэхдээ Оросын холбооны улстай бол тухайн компани бол зарим компаниудаа нэрээ хэлцээр хийгээд түүхий тос нийлүүлж болох юма гэдэг асуудал дээр бол нэг алхам урагшилсан байгаа. Байдал бол юм ба. За одоо бидний хувьд яг Монгол улсынхаа энэ газрын төсний экспортын газрын төсний бүтээгдэхүүний экспортынхаа хамаарлыг бууруулах үүднээс эхний ээлжинд одоо дорндод зүүн бүсэд олдоод байгаа нөөцөн дээр түшиглээд жижиг хэмжээний жижиг оврын газрын төс боловсруулах үйлдвэрлэлийг оруулах талаас нь компаниудыг дэмжиж ажиллаж байгаа. Тэндээ одоо юу гэдэг чинь нэг 100 мянган хүртэл тоон хэмжээний үйлдвэр жижиг үйлдвэр зөөврийн үйлдвэрийг авч тавиад тэрнээсээ зүүн бүсийнхаа жишээлбэл хэрэгцээг хангаж эхлэх нь бол эхний ээлжийн алхам болно гэж бид нар үзэж байгаа. Энэ дээр энэ одоо төсөл дээр бид нар компаниудыг санал болсуулах хөрөнгө оруулалтынхаа асуудлыг шийдэх талаар нь хамтарч ажиллаж байна. За батамжуна сайд хөдөө аж ахуйн хөгжлийн талаар төсөвт юу тус байгаа? Ганц уул уурхай орон байхгүй шүү дээ гэсэн асуудлаар жижиг дунд үйлдвэртэй холбоогийн албад тугаа сая гэрцэх цаад хариулчих шиг боллоо. За жижиг дунд үйлдвэрлэлийн талаар сая 2 сард сайд нэлээд илрэнгүү хэлчихлээ. Ер нь хөдөө аж ахуйн салбарын чиглэлээр бол дэмжих бодлогодсон газар 2011 оныг бол бодлого болгож барьж байгаа. Гол эргэцэн үндэслэл нь бол төрөөс малчтын талаар баримтлах бодлого хаяг улсын төсөнд тодорхой хуваар санхүүжүүлж явах хууль байгаа. Мөн Монгол мал хөтөлбөрийг баталж гаргаад улсын төсөнд тодорхой 3 хүртэл хуваар 3-аа тойшгүй хуваар санхүүжүүлэх хууль эргэцээ байгаа. Энэ үндэслэлүүдийг аваад төлөвлөлтөө хийсэн. Тэгээ энэ чиглэлээр хэд хэдэн зүйл дээр төсвийн чиглэлээр боловсруулсан. Одооны энэ яг орж ирсэн 2010 оны төсөвтэй 11 оны төсвөө харьцуулахад бол орж ирсэн төсвөөс харахад бол дүнгээрээ бол төсөв буурсан мэт харагдаж байгаа. Гэхдээ өдөр нөгөө сангийн сайд тайлбарласнаар бол би энэ төсвийг бол одоо хилцэж байгаа нүх шитэнд нэмэгдэх боломжтой зүйлүүд нь орж нэмэгдээд засгийн газрын хадгаар тогтоосон 177 тэрүүнд хүрчээ. Шийдэгдэхэд бол хөдөө аж ахуйг чиглэсэн төсвийн одоо дэмжлэг бол бас урд жилүүдийн хасаа бол 130-аас 177 болж өсөх юма гэсэн ийм төсөлтэй байгаа.